Chris Rankin. The Bill Goon. Is balling on the center. Star Boom! Set off. Reload. Zero. Би таахын дэ. За би ба 3-3 Улаанбаатар чил нэмсэр анхны нэмцэн. За дэлхийн чадрын номер 1 Soft Kobe Alvada клуб. За мөн манай улсын шишөгийн үндсэн шишөгийн тамирчид бүрдсэн Soft Kobe баг тоглох билэн болсон байна. За Улаанбаатар челленжерийн хүү анх удаага Улаанбаатарт зохион байгуулагдаж байна. За манай Монгол тамирчдын хувьд манай сагсан бүс өнөгчдөр бүгдээрээ сайн таньж байгаа ах. За талбай дээр бол 4 дугаартай мөх төвшин. Тоглоход дугаартай олон жишээс бат түшгийн биелгүү томлогийн сайчэр гэсэн бүлгүүд ирсэн бол аль бахта клубын хувьд бол дэлхийн номер 1 часаг тэргүүлэгч Душаан Булуутаар тэргүүлсэн тоглогчд гарчсан байна. За тоглолтын хайцаа 2-1 хайцаатай аль бадааг тэргүүлж байна. За аль бадаагийн хувьд бол өнгөрсөн 2 удаагийн дэлхийн авраг одоо Сербийн шгшөгийн тамирчдаас үнэн цөмөө бүрдүүлсэн ийм баг байгаа. За энэ удаагийн тоглолтыг бол бид бүхэн Монголын 3 эсрэг сагсан бөмбөгийн холбоо, олон улсын сагсан бөмбөгийн холбооны 3 эсрэг гуравтай хамтран зохион байгуулж байна. За тоглолтын дүрмийн хувьд бол 10 минутаар тоглолдог байгаа. 21 оноо төрүүлж авсан баг нь хожно. За ингээд шин дутууд хөгжиж байгаа юм маш сайхан спорт бол 3 эсрэг уралсан гэж хэлвээ. За самбар дор гэсэн давталгаа оновчгүй болсон. Талбай дээр азоор орж ирсэн байна мөнгө төвшингийн оронд. За блууд дээр алдаа гаргасан. За энэ хөө одоо ингээд багууд бол чансаа тухаг хэсэг тухагдахтаа бол одоо дэлхийн ранкийн чансаагаар хуваагдсан байгаа. За дэлхийн чансаа тэргүүлдэг гэдэг утгаараа аль бодоо А зооны 1-р байгаа шалгарсан. За манай South Kobe-ог бол ийм олон улсын тэмцээнд орж ранк аваагүй учраас 0 ранктай гэсэн учраас одоо ранкараа хамгийн доор өчгдөд их энэ Noise Adalbada гэдэг дэлхийн чанарын төлөвч багтаа таарсан. Savage-ийн тоталгаа өнөчтэй. За Marcus Savage-ийн хувьд бол Serbian ranking номер 2 дэлхийн World ranking 3-т өчгддөг ийм тоглогч. За өчтөр Marcus Savage-ийн бас төрсөн өдөр Монгол улсад ирэх үед нь эрэхтэн таарсан байгаа. За 5-1 хайцаатай 8 минут дутуу байна. За өнөөдөр бол зоны эсгийн тоглолтууд явагдаад, маргаа финалын тоглолтууд явагдана. Финалын сүүлийн тоглолтууд. За маш гоё дамжуулалт өгсөн. 6-1. Алтаа гарсан. За яг одоо талбай дээр олон сагсан бөмбөгийн албаны шүүгчд ажиллаж байна. За манай Улаанбаатар челленжрийг шүүхээр томлогд ирсэн юм. Хоёр шүүгч байна. Nestrovic. За билгүү шихаа явсан. Савич эсрэг тоглож байна. За билгүүний гой дотлогоо өчтөө 6-2 болсон. Савич дотлогоо өнөчгүй болсон. Мөнх төвшин самрууг авсан. За маш гой дамжуулт өгсөн. 6-3. За Мавагийн тоглолт сэргэж хэлж байна. Арсан. Санчир ороод үзсэн. За Булуутын эсрэг Санчир. Алтаасаа. За 3 секундын дүрмж өчгдсэн байна. Алдаатай. Билгүй алдаа гаргасан. Марко Эстеро гэж тоглогч байна. За өнөө энэ удаагийн Улаанбаатар челленжер тэмцээнд олон сэсэн болбоны 3-3-ийн одоо шансыг тэргүүлчихний 8 тоглогч 8 л байгаа. За энэ талбаар шийдэж байгаа Марко Эстеро дэлхийн чансаны номер 3, 4, Сербийн чансаныхаа 3-т ийм 368 тоглолтод орч. 1,68,300 гэсэн оног цогцолсон тоглогч байна. Булуутын эсрэг Билгүүний Душаан блоктчлоо. Алтаа авсан. За Булуутын хувьд бол
2 удаагийн дэлхийн аварга, 1 удаагийн дэлхийн аваргын мөнгөн медальт. За World Tour бол World Challenger тэмцээний олон удаагийн аваргын тоглогч байгаа. За энэ жилийн хувьд бол 6 World Tour гэсэн тэмцээн явж байгаа. За World Tour гэдэг бол одоо дэлхийн аврагтай часаагаар тэнцдэг юм тэмцээн байгаа. За өмнөх Challenger тэмцээнээс дэлхийн аварга буюу World Tour-ийн эрхийг авдаг байгаа. За энэ тэмцээнээс 2 баг Утсаномын хотод болох World Tour эрхийг авнаа. За 3-3. За манай тамирчдүүд бол бас 3-3 бас тийм олон үзэд оролцож байгаагүй. Тийм учраас бас 3-3-ийн тактик зэрэг олон зүйл дээр бас дутагдталтай харагдаж байгаа. За нөгөө эсрэг баг нь бол дэлхийн аварга шүү дээ. За ингээд эх орныгоо дивизион дээр дэлхийн аварга багтаа өрсөлдөх боломж олдно гэдэг бол маш том боломжоо. Алдаа гарсан билгүү. Алдаа үлээгээгүй билгүү. За алдаа авах гэж болсон биш. Тоомсч болсон. Маш гоё дуртад орсон. За тоглооны секундэд 14 секунд зэсгэлдэгтэй маш хурдан тоглоно ихтүүд хэрэгтэй болдгоо. За мөгдшингийн хувьд өмнө бол одоо Катард болсон Азийн 3-3 аварга тэмцээнд оролцож байсан. За мөгдшин болоод маш сайн хамгаалсан Савичи тоглоо. Одоо амч болсон. Тоглооны 14 секунд дууссан. Талбай дээр А2 орж ирж Санчес хэлгээ шилжчихэ. За 3-3-ийн болд бол шууд солидөг байгаа. Савичийн тоглоом өмч болсон. Билгүү гой тоглоом өмч толсон. 11-3. Марко Стерогийн тоглоом. За бүх хүмүүс энэ 3-3 гэсэн энэ хөтөлбөн дээрээс гардаг байгаа. Гардаг байгаа. Булуутын хоолын цаа шидэл амчтай. 11 13 4 азар шидэл амчгүй. Тушаан. Истио. Тэр бол 3 жижигэн гаргацсан байна. Булуут нэг зүг дээрээс 2 дараалж шидэл амчтай олгож байна. 13 4 Билгүү Савчи эсрэг Савчиж тоглоо оновчгүй. Булуут самбарс үг авсан. Эстеро. Булуут. Булуутд 3 дараасан олон шилдэл болж олоо. Дэлхийн часааны номер 1 тоглогч гэдгээ бас харуулж байна да. За бөмбөг алд болсон. Савч. За Савчийн хувьд бол бэрхтээ байж байгаа нийт эдгээд энэ удаа Улаанбаатар жилдэлд болцохоор ирсэн. Билгүүний тоглоо оновчтой. 11 та за билгүүний тоглоонд бол оновчтой болоод байна да. Булуутын 3 дараас шилдэл оновчтой 17-5 болгсон байгаа. За бөмбөгөр саатуулсан гэж үзээд тоглоон 24 секундэд дахин эхлүүлж байна. Марко Стиро тоглолт эхлүүлсэн. За маш гоё дамжуул. За энэ 3-3 дээр үнэхээр тоглоо сурцсан баг гэдгийг харагдж байна. За хүүхд урдуур нь амдуулаад өгчөж байна. Мөгдшигийн холын зэжилт оновчгүй. Стиро. Стирогийн холын зэжилт оновчгүй. Билгүү авсан. Билгүүний өмгийг дассан, үргэлжлүүлээд довтлсон. За маш гоё боломж алдаж байна. Билгүү. Билгүү маш гоё хууралтыг хийгээд. За орсон бөмбөгөд хүрэх ёсгүй. Сануул авсан хоёр удаа энэ орсон бөмбөгөд хүрэх юм бол техникийн алдаа авнаа. За маш гоё хууралт хийгээд орсон. 17-5 21 оноогоор тоглолт бас дуусах боломжтой. Дарбын нөт төсөл 20 минут 21 оноо гэсэн хоёр сонголт хожид байгуулах шаардлагатай. Савичийн шилдэг оночгүй. Эстеро 18-5 болсон. Санчирийн холын зэ шилдэл оновчгүй болсон. Савич. За дамжуулт өгсөн боловч дассан. За Сербийн хувьд бол сагсан бөмбөгөөр бүх төрөлд бол маш сайн өрсөлдөг. Дэлхийг одоо сагсан бөмбөгийн өнгийг тодорхойлдог уцууд нэг шүү дээ. За энэ хүү Улаанбаатар Челленжер тэмцээд Сербийн 2-0 гэрсэн байгаа.
За нэг баг нэг одоо талбай дөрвөлж хэд часаг тэргүүлж шв. Новис сад Адвата гэдэг тоо баг байна. За нөгөө баг бол Серби өөр нэг баг Лиман гэдэг баг байгаа. За гаргаад буцаад тэр доорд дамжуултыг өгч байна. 18-7 за ингээ харахад 10 минутаа тоглож байгаа шиг бол тоглоом секунд нь 14 секундээр тоглолтог. За тий 3-оос гаргадаг учраас одоо тамирчдаас маш их хүч нэг дор одоо хүчтэй ажиллах энэ ажиллагааг бас шаарддаг байгаа. За нэг баг 4 тоглолч юм. Бүрэлдэхүүнтэй байдаг. Арын 9-7. За энэ тоглолтын дараа А эсхийн дараагийн 2 баг тоглох байгаа. За үзэгч та бүхэн одоо сувга Univision-ы 600-аар MNB Sport-тай сувгад болсон бол яг одоо Улаанбаатар Челси тэмцээн их чанж сквадрын нэрч талбай дээр явагдаж байгаа болоход бас таатай байна. Хор 7 болсон. За нэг оноо авахд Нови Сад баг тоглолтыг тэргүүлэх боломжтой олсон. Бидгүүний халын шил оновчгүй булуут Тушааны шидэлт. За юу байдлаа шидсэн. Мөнх төшигийн хамгаалалт сайн болсон. Майстровичийн тоглоом өчг болсон. Санчин шидэлт өчг болсон. Майстровичийн холын шидэлт өчг болсон. 22-8 хацаатай. Дэлхийн 2 удаагийн 11 удаагийн мөнгө World Tour болон Челленжер тэмцээнүүд олон удаагийн аврах дэлхийн чамс тэмцээнд Сербиг Новисад Альбатаг Улаанбаатар челленжийн анхны ялтаа авлаа. The room and gave a no
top shots, and yeah, I keep a few teams. Champion sound, yeah, I got a few rings, and I'm all the way up. And you can stay up. And if you ask anybody where I live, they point to the hills and say, go all the way up. Go all the way up. Left the big house to a bigger house. Ain't have a girlfriend, but the bitch is out. Chanel croc bag, shit ain't even out. With the gold chains, Himalayan Birkin, cocaine lit it up. Pop shit, I hit him up, I'm talking color money. Purple yin and blue germ, I got brown lira. I ain't talking about Ross, bitch, I'm that nigga on Viagra dick. That means I'm all the way up. And you can stay up. P.O. say I can't get high, hopped in the helicopter, Uber and said, go all the way up, go all the way up. I'm all the way up, I'm all the way up, nothing can stop me, I'm all the way up. Shorty, what you want, shorty, what you need, what you need? My Yo, come on, stop the music, stop the music. They don't want us to win. They want to finish us. They want us broke. They want us miserable. They don't want us to be blessed up. They don't want us all the way up. So what we gonna do is be all the way up. Nothing can stop me. I'm all the way up. Shorty, what you want? Shorty, what you need? What you need? My Knicks run the game. We ain't never leave. Never leave. Counting up this money. We ain't never sleep. Never sleep. You got V12. I got 12 V's. Got bottles. Got weed. Got molly. Molly. I'm all the way Shorty, up. Shorty, what you want? I got what you need. Shorty, what you want? I got what you need. Shorty, what you want? I got what you need. I'm all the way up. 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 Nothing can stop me. I'm all the way up. All the way up. I'm all the way up. I'm all the way up. Nothing can stop me. I'm all the way up. Up in here, it's burning hot. We on fire. Should we take it off if it get too hot? Up in this spot, we on fire. Tell the roof on this motherfucker, let the roof on fire. Nigga, what you say? We get loose in this motherfucker, let the roof on fire. Nah, I ain't putting nothing out. I smoke when I wanna. 26-inch chrome smokes on a Hummer. This heat gon' last for the whole summer. Running your bitch faster than the road. Rocks on my wrist, rose gold under. Rocks on my hip, those throw thunder. I'm Ron Dobbins by the pier. But when you stop, the only thing still spinning is your hair. Yeah, I'm riding with that all black snug. Greatest cat back, all black gloves. I made these bands, but the doors smack clubs. These record sales, these more back. Not to mention the ball pack clubs. His impacts by his roars cracking wheels. And all these new artists getting wrong deals. I'm only 21 sitting on the hills. Fire up in here, it's burning hot. We on fire. So you take it off if it get too hot. Up in this spot, we on fire. Tell the roof on this motherfucker, let the roof on fire. Nigga, what you say? We get loose in this motherfucker, let the roof on fire. If you know anything about me, then you know I'm a baller. If I don't hit the first night, I ain't gonna call her. I'm trying to play, you trying to have my daughter. But I can't blame her for what her mama told her. And I don't care about what the next nigga bought her. Cause I ain't putting no baguettes in her border. I got a diamond that's about as clear as water. And I got bread, but I ain't spending a quarter. So cut the games, ma, let's go in the back. Matter of fact, turn your ass round, back a nigga back. And I ain't biased when I'm riding through the town. Like I'm small, like I'm tall, like I'm black, like I'm brown. She gotta be able to come when I need her. Tight ass pants, little wife, beat her. Regular chick, the R&B, diva. Bitch, say something, I ain't mind. Beat her. Fire up in here, it's burning hot. We on fire. She can take it off if it get too hot. Up in this spot, we on fire. Tear the roof off this motherfucker, like the roof on fire. Nigga, what you say? We get loose in this motherfucker. Let the roof on fire. I'm a warrior. Man, I never grow, never snitch. I'm a grown man, dog, I ain't no bitch. I'm a warrior. Won't change cause he rich. Before I shit on my family, I line a dish. I'm a warrior. Won't fold under pressure. You got a shell waiting in the hole if they test you. I'm a warrior.
3x3.fantasy.com руу орж тоглогчдын бүрэн мэдээ ranking оноодыг тоглож таа. Улаанбаатар челленжер тэмцээн. Эсгээд тоогоор Японы Тачикава болоод Франц Монако хоёр өгөн тоогт их бэлэн болсон. За эхний оног. Тачикава авсан, Монако давсан оночгүй болж байна. За дундын зэрэг өсрөө шийдсэн оночгүй болсон. За Лук Эванс, Йошита Шинал, Лук Ньоч, Хассан Стивенсен гэсэн залуучууд байгаа. За Монако. Оливер. За дундын зэрэг өсрөө шийдсэн оночгүй болж байна. Алж байна. Нэг тэгээр Тачикава тэргүүлж байгаа. За сайн сайн шил Тачикава шийдсэн. Оночгүй болсон. Окей болсон. За Антони урт хийсэн оночгүй болж байна. Эдени Кристоф залуу байна. Энэ өмг эзэмшиж байгаа. За Антони Кристоф өөр авсан алдаа болж байна. За тогтыг Пипагийн зэрэглэлтэй шүгч. Алтуугийн даваад орж. Этосын иргэнтэй. Этосын шүгчтэй шүүж байгаа юм байна. За Тачикава нэгтэг байгаа. Асин дэ шилдэл Тачикава шилдэл орчгүй. За Лук аваад. Асан Стивенс авсан. За Асан Стивенс өөрөө шийдсэн. Асин дэ шилдэл орчтой. 3 оноо олсон. За Монако нэг л байдгүй дээ. Асан дэ шилдэл орчгүй болсон. Асан Стивенсен. Шилдэл гүйсэн орчгүй. Стивенсен өөрөө авсан гэдэг. За алдаа олсон. За энэ Монакогийн 6 дугаартай Джейсон Джонс гэж залуу. Самбраас амар авлаа. Асан Стивенсен алдаа юм байна. За Джейсон Джонс торгуулийн шийдэлтийг гүйцэтгэн. За шийдэл оноочтой 3-1 болж ирж байна оноо. Хасан Стивенсен шийдсэн оноочгүй болсон. За Джеймс Джонс. 2-2 болсон. За Тачикавагийн Япон залуу гараад ирсэн байна. Яшита машин агаад ирсэн байгаа. За Энтони зүүн гой цацсан гой болсон. Энтони Кристоф. Багийн 3 дахь оноо. За 3-3 тэнцэж байна. За 10 минут цэвэр тоглолтог. За Монако сэлцэг орсон. Энтони Кристоф пик суулгасан. За 9 дугаар та Оливер Бардитиг оруулж ирж байна. Оливер Барди. Оливер Барди тэр алдаа гаргаж байна. За нэгэн Япон, Тачикава гэж Японы баг нэгэн Японтай байгаа. Яшитама Шина гэж 7 дугаартай болоо. Ганцхан Япон тоглогчтой. Босдын бүгд.
За Джон шахсан оновч болсон. Асаа стейшн дээр. За доош өгсөн. Давталгааны 24 12 секунд болж байна. Так. Тачикаугаас. Лукс ноч. Игор ч Лук ороод ирсэн байгаа. За Лука бол Стоуны юм залуу байсан. За Стивенсон. А Луко шиднэ. За тий. Явроочд нэгэ шидэг Лука багийнхаа 5 тооног авч байна. За Асан дэ шидэг үзсэн оновч болсон. Яа татэ. Я. Лук Эванс. За хоёр Луктэй байгаа да. Нэг Лук Эванс нь бол энэ бол Америк залуу байх тий. За Лукс нөөш бол. Аа, стон гаралтай юм залуу байгаа. За торгууль ихний шидэл. Торгууль шидэл амжчих болсон. За Энтони орж ирээд. Багийн дөрөвт гоно. За Лукс ноч. Слуок залуугийн дахиад шидэл. Амжч болж байна. Энтони өөрөө шидэл амжч болсон. Джеймс. Асан шидэл салдаа. За тайм аут авсан байна. За минутын амралт өсөд уусан. Асан дэш хүч болсон. За Лук Эванс. За Чикава тэргүүлдэг тэргүүлсээр байна. Монако довтлогоо хийсэн. Асай юу алдаа гарсан. А энэ шитэн толсон Джеймс аваад авсан. Асан Стивенс авч байна. Лук Эванс. За хоош оноо шитэн олжгүй. Энтони Кристоф. Yeah,
За лог яваа шийдэж томчтой. 9 та болж ирж байна. Айс та бага Энтони Кристоп. За 2 иргсэн. 2 оноо. 1 оноо. Уучлаарай. За 9-6 олсон. Энтони Кристопын 2 орд тест хийлээсэн. За доош өгсөн. Лук Эванс тгсэн. Алдаа болсон юм байна. За 2. Тэгээд л чи харуулсан. Луки шил. За өнөөдөр Лукууд нэгээр мундаг байна аа. Багийн 10 дахь оноо. 16 болсон да. Тэгээд цаг болдог гэж талдаа л орж ийн да. За энэ явчих уу яач юм да. За. 1 оноо. 17. За Лукс нь очислог цалог дотлогоо. Дахин орч болсон. Энтони Кристоф. Oliver Atabe далтаа гарсан. За хоёр шидэлтийг торгуулж байна. За Oliver Bard итгэн шидэл. Шидэл томчгоо. За 3 шидэлс. А 2 оны шугамаа шидэлс учраас. За 17 байгаа. Асаа стивсэн шидэл томчгоо болж байна. Олдвэр шидэл томчгоо. За Монако түүний төлөш оруулж ирж байна. Джейсон Джонс оруулж ирж байна. За өөр нэг Лука гэж шилдэл амжч болсон. Энтерэшн одоо за Джейсон Джонс шахаж байна да. Өөрөө нэмсэн 2 оноо. Асаа Стив шилдэл амжч болсон. За өөр барт салтаа. За дараагийн шилдэг оноочтой 11-7. Энтони. За Энтони Кристофер өөр аваад шидсэн оноочгүй болсон. За Монако гэлтээ 6 болсон. Өнөөдөр амрал.
Simon Akas ball. За минут амралтаас удсан байна. 11:08 байгаа. 3 минут 11 секунд туусан. Хасан пас Лука. Хасан Стивенсон шийдсэн онцгой болсон. Лука Стивенсон шийдээ. Онцгой. Стивенсон нэмсэн онцгой. Оливер Бардат нэмсэн. За Монако Стивенсник оруулж ирсэн. Джейсон Джонс. За Джейсон Джонс тоцоо онцгой болсон. Lucas Mullen, defensive by the Oliver. This is 3 points lead by the Nachikawa is attacking himself. Say, hold on, shit, son, too, sir. Do that, man. Aha, that's it, that's it. 2 points by the Monaco in the Roger team, and I'm sure again. Oh, this is not a basket. Thomas Lauren, by the Oliver. This is 2 free throw shots. Taron, the Garbara. За торгоод шийдсэн оноштой. За багийн алдаа 7-оос дээш авсан учраас Монакогийн алдаа бол Тачикава алдаа болгоод 2 шийдвэр шийднэ. Айдэх нь надад 7 юм байна да. Энтони, Кристофер, Джейсон Джонс. За энэ блоф гэсэн ба. It's a technical foul. Number 5, Lucas Noy. Та Лукас аа флоп хийчлээ. Жүжигчлээ сая. Жүжигчсэн шүү. А Джейсон Джонс шилдэв нь штэ тэрний хата шилдэв нь штэ. За 13. Around 10 minutes, 12 seconds. Yeah, Anthony, that's how it's going. Rebound himself, but it's not good. I don't know. It's a really hard day. Get a dance on his arms. Hassan. Hassan is still song. Defensive by Anthony. Okay, Lucas Noyes. Замчгүйсэн. Лаурент татаа. Лаурент гурав шийдсэн. За гой шийдэж байна. Оноо тэнцүүлж байна. Лук. За дахсан юм штэ. Points. And 1 minute 37 seconds remaining. За минут 27 байгаа. Юу болох юм бол өнөөдөр бол. За лук яваа, самих залуу. Япорын тачкаг өнөр нь тоглож байгаа. Алдуу кевэн. Нимит битлэг үүсгэн.
Тачикава. Японы Тачикава тоглож байгаа. Ойл шидэх юм байна. За ойлгийг нь алдсан. За сай. Тачикавас гарсан юм байна. Anthony, get a stop. Anthony's fighting shit. Jason Jones. Jonas is a pass for Anthony. Anthony's going to well pass. How is that out of bounds from the Jones? Jones. Тачикава энэ тоглоо. Лук Эванс. Хасан Стивенсон өсрөө шидсэн юм шүү дээ. Оноо тэнцүүлж байна. Минут дараалтаа Лаурент шидээ. За энэ залан бүгээр одоо шидгээр гарч иржээ. За гоё шидсэн сайн бол өнөхөр. За сэлгээ гарч 3 ч удаа хийчихв дээ. 3 хийсэн бахаа. За тоглолт дээр сайхан болж байна. Сквадрын талбай дээр UB Challenger FIBA 393 анх удаага Монгол танд болж байгаа. Тийм ч ансаны 98 тамирчин Монгол ирсэн. Энэ жил бол хамгийн том челленж гэсэн Монгол болж байгаа да. Jason Jones өсрөө шийдсэн. За 58 секунд руу орсон. За давтгаа унтаа. Лук Эванс давтгаа унтаа. 17-15. Jason Jones шидсэн амжуулсан. Оливер Бардетт. Энтони шидгэлтэй. Энтони Стив шидсэн амжуулсан. За Оливер Бардетт, Jason Jones. One point. It's a 15 seconds remaining. Arun Tarun Looks much. One. It's a shot clock violation. This Monaco teams also get a timeout. Looks much. Doctors, the Arun Tarun could do it. Man, that chica was doing it. That chica was doing it. He's doing it. He's За эсгийн тоглолт ингээд өнөө үүний дараагаар манай Гарудо Улаанбаатар Гарудог маань Алтар Дислоны Любианатай тоглох юм байна. За дэлхийн чансны номер 2 баг номер 2 тамирчин Жасмин Херцог өөрчлөгдөлтөд залуучуудаа хүч үзэхэндээ. За тэгээд энэ хүү тэмцээнийг 140 орнд дэлхийн нэтээр бид амжилт шууд амжилттай хүргэж байгаа. MNB Sport-ийн хамт олон тав хүндээ үрхээр ажиллаж байгаа. За одоо юу хийв үтнэ? Сүүлийн тоглоо. За. Лаврентий тоглоо. Oh my god, it's unbelievable. This guy is firing the whole body. За бөмбөг дундаа тачикава шидчих байна. За 1.7 тоцсон тоглолт баг дуусах юм байна да. Тачикавад хожлын бөмбөг шилдсэн. Ширүүн дулаан болж байна. За сасуу бөмбөг шонрогч. Талбай зоророй. Өнөөдөр 18 цаг хүртэл хэсгийн тоглолтууд явагдаж маргааш 13 цагаас хэсгийн сүүлийн тоглолтууд явагдана. Дуусна да. За энэ дараа галт Эстони. Любиана. Дэлхийн чансаны номер 2 тамир багийнхан тоглоход да. За алдаа гаргаж байна. За Любиана Улаанбаатар Гарудтай хүч үзнэ. Дэлгэцэндээ бүх зүйлдээ ойртороо үзэжтэй. Ширүүн юм болно. Яг л бол Нанжины челленж манах Любиана хөвчөж Япоо явах дэлхийн их туулгад орцсох 30 юмад их туулгад орцсох эрхээ аваад байсан. За тэгээ одоо харин яах нэг одоо үзэндээ нутаг дээрээ манай Любианатай 2 дахь удаага гар зүрүүлгээр уулзраад харж байгаа нь энэ байгаа да. За Лукас Ной.
Estoy con торгуул шил алд юм байна. Lucas Nordro, let's see the last free throws. Лука гисүүд шидэл. За 10 дулаар 16 гацтай Зачикава очиж хэсгээсний хоёр дахь очлоо. Авлаа. Олонсын сүмгийн албаа ФИБА Саксон мөнгийн албаа хамтран зохион байгуулж буй Улаанбаатар челленж Гран При тэмцээний 3 дахь тоглолт эхлэх билэн боллоо. 3 дахь тоглолтод Дэлхийн алдарт Словани Люблиана баг за Монголын Улаан Гарханга багуудтай тоглох билэн болсон. За мөнгийг Люблианагийн авсан. За Люблианагийн хувьд бол Дэлхийн чансааны номер 2 баг байгаа. Шилт олчихгүй аа. Лас Крисны тоглоом шүү дээ. За энэ үсээ боосон Словен залуу бол 2 м 16 см өндөртэй. 30 настай 107 кг-тай. Дэлхийн чансны 8 төгсөж байгаа юм залуу байна. За Жасмин бол дэлхийн чансны номер 2. 39 настай 190 см өндөртэй. За Цэлмэг Jasmine хот тайм толгойн араас эвгүй шидэрсэн шидэлтийн маш өндөртэй хэд олж байгаа. Дэлхийн чансны номер 2 шүү дээ. Цэлмэг дотсон учгүй.
Кунц маш гоё дамжуулт өгөөд. Plus Quiznui тоталгаа оншд олсон. Brandon Woody энэ удаа тоталгаа оншд олсон. Alice Kunz. Дэлхийн чансны номер 3, 43 настай ийм тоглогч байна. Мэргэжлийн лигийн тоглогч. За, Слони Люблянаа өгөөд яг энэ 3-3 мэргэжлийн тамирчид байгаа. А тэд одоо энэ 3-3 тоглоод 310 мянган долларыг одоогийн байдлаар цуглуулад байгаа гэсэн мэдээлэл бидэнд бас ирсэн байгаа. За, тэгээд Улаанбаатар челленжер тэмцээний маань шагналын сан 20 мянган доллар, төрүүлсэн баг маань 10 мянган долларын шагнал аваад, за, ирэх 7-р сарын 28-29-ний өдрүүдэд Японы Утсаноми хотод болох өөр туур тэмцээнд орохыг амна. За, манай Улаанбаатар Гаруда баг өмнөх Нанжинд болсон челленжерт 3-р хэрэнд орсон. За, тэгээд эхний хоёрт орсон баг маань Утсаномигийн өөр туурын ирэх авсан байсан учраас манай Улаанбаатар Гаруда өөр туурыг зорих хэрэгтэй болсон. Альскууд буцаа гаргасан. Буцаагаад Квизнер 2m16 тань залгуулж зогсоож байгаа. Гэтэ манай баг манай Архангай багт бол бас Вуди мэх юм хүчтэй залуу байна. За, төгс зөгтөр алдаа гарсан. За, төгс зөгтөрийн хувьд бол Жасмин дээр хүчний илүү, нурууны илүү гарах юм боломж байна. За, Чимбат талбайд орж ирсэн. Гэрлийн Чимбат Ази оюутны олон дэлхийн аврагын мөнгөн медаль авч байгаа. За, ер нь энэ мэргэжлийн тамирчид бол энэ урагшаа огтуулсан пасуудгаар одоо маш гоё өгд юм байна. За, алдаа гарсан. Бас Квизнери алдаа. 2m16 та юм залуу байгаа. За, Вудигийн хувьд бол Альянсыг хацсан багт тоглохоор ирсэн. За, тэгээд Улаанбаатар челленжер их үдэмцэд оролцох Архангай багт хүчтэй гэж байна. За, ер нь бол 3-3-ийн хувьд клубистэй шилжсэн. За, дэлхийн томоохон хотуудын нэршлэр нэрлэгдэж ингэж тоглолцдог байгаа. За, тэгээд клубын систем гэдэг маань одоо тухайн улсын иргэн шил хамаарахгүйгээр тоглох боломжтой гэсэн үг. Зөвхөн дэлхийн аварга болон ТВ аварга шалт өвчлөлтөд төрөх орныхоо өмнөөс тоглох боломжтой. Альскуучийн тоглохоо оролцохгүй болсон. За, Жасмин суусан байна. За, өндөр таваа ер нь л явуулсан байна. Аслоныхны хувьд бол за, энэ Слоны энэ хүчтэй баг юм аа Улаанбаатар Гаруда баг Нанжин челленжерт хожиж сенсац тарьсан. За, одоо анх удаагаа ороод энэ дэлхийн чемпионы том багийг хожиж өөр дур ихийг халаалцах боломж өөртөө бий болгосон. За, 3-3-д бас шууд гараа зөвхөн солидөг байгаа. За, солигдсон. Томо Чайч суугаад Жасмин оржсон. Заслаа даваад иргэсэн. За, заслаа дээр иргэж за, маш гоё дамжуултууд өгч байгаа юм да. За, манай 3-3-3-аар хичээлж байгаа хүүхд залууч гисэн. Энэ хөө дэлхийн энэ шилдэг өмнөчдийн бас тоглолтыг үзээд бас тэдний сурах зүйл маш их байна. За, олон улсын бол бас Монголын одоо өсвөрийн сагсан мөнгөчдийн бол fast track гэсэн үгтэйг хэрэгжүүлж эхэлж байгаа. За, жил 2 удаа 16 эрэгтэй 16 эмэгтэй тамирчдыг 2 удаа бэлгэлд хамрагдсан. За, 1 удаа олон улсын бэлгэлд хамрагдж ирээдүйн бас тамирчдыг бэлтгэх энэ хөтөлбөрт манай Монголын 3-3 сагсан мөнгө албаа нэгдсэн байгаа. За, тэгэхгүй ажилтанд бол Монголын 3-3 сагсан мөнгө албаны ерөнхийлөгч Шэмсэс Coca-Cola компани Кустик сахарт мэгмар жав захирлын бол нөлөө маш их байгаа. Нөлөө тусалцаа маш их байгаа. Үүдийн тоглоом өчгөө. Өвшөлт авсан Чимбат. Чимбат бол холын зүйл цайтай. За, Брэндон Кунц дээр шахаад явсан. За, хүчний зүрх гарсан. За, энэ хагас тойрог дотор бол бүм хамгаалах хэсгүү байгаа. За, сайн сануулга өгсөн. За, зай агуу шийдэндээ. Жасмин. За, маш туршлагатай харж байгаа. Адслан дээр ирэх нүг юм шарж байгаа. Дууны шилдэ оноч тоолгож байна. Чимбат. Чимбатын холын шилдэ оночтой. Скватрин дээр талбай зогсон үзэгчдийг орилуулсан шийдэлтийг оночтой олгосон. Төгс төгс амраас үгээ буцаа гаргасан. За, дэлхийчсэн хоёр тооч үзүүд бол манай баг тамирчдын хувьд бол часаны оноо зогсох маш сайхан боломж. Өндөр часаа тавцсан энэ олон улсын том зэвсэгэнд өргөжлөх боломжууд бас үүснэ. Үүдийн шил томч болсон. Квизнер 2m16-та 30 настай залуу байгаа.
За давхар хамгаалт ирсэн. За 2m16 тань залуу бас хамгаалт хэцүү. 6-4 2 хоо зөрүүтэй байгаа. За энэ бол B зоны хэсгийн тоглолт. За багууд хэсэг хуваагдах тоглолтын часаны ранкараа хуваагддаг. За энэ удаагийн тоглолт өнөөдрийн тоглолтыг үзсэн хоор Монголын үндэсний олимпийн орны ерөнхий дайрамчийн дарга Монголын хөдөлмөрийн баатар Гая Тамирчин олимпийн аварга Экотийн Бадруу гурлц ирсэн байгаа. Та бүхэн дуулах таатай байна. За Улаанбаатар челленжер тэмцээний маань ерөнхий ивент хийчихээ. Эцэс Coca-Cola болон United Total Music Капод хамтраг ажиллаж сагсан үед л чад болох таатай байна. Минутын амралтыг авсан. За энэ тоглолтын дараа Чехийн Хомполик болон Улаанбаатар Гаруда гэсэн мана. Номер 1. Монголын номер 1 Улаанбаатар Гарудаг Хомполик багтай тоглох юм байна. Үзэж та бүхэн суугаа. Чи солиорой. Цэлмэгийн дундаа шил давчтай 6-5. За манай залуучууд бол дэлхийн чансаны номер 2 багтай. Айх зүйлгүй маш сайн үзэж байна. За Чимбат. Хамгаалт давчтай. Алис Куц дээр хамгаалтын өвчтэй болгосон. Куцийн хувьд бол дэлхийн чансаны 7 шүтээ. За энэ удаа ирэх талш болсон. За Дөвлөний үгүүд бол дэлхийн чансаны 5, 8, 2, 7 гэсэн ирэмбиг эзэмшдэг юм баг байгаа. За Чимбат бас оюутны азар, оюутны дэлхийн авраг мөнгөн медалийнхаа бас зүгээр аваагүй гэдгээ тоталж харуулж байна. Өдөртөө ордуулсан маш сайхан тоглолт үзүүлж байна. Хажуугийн шугам гисгэлээ. За саяны тоглоомч тоглосон бол маш их давалт үүсэх байлаа. Дөвлөний дүмбэг шилжсэн. За Дивлиана тэгээд Ланжини челленжт манай Улаанбаатар Гарудад хоцсон. Хоцсны дараагаар бол тэд Стэвэн болох челленжер тэмцээнд орсон. Одоо ч дэлгүүр код. За ямар нурууны зөрүү байгаа талаас харж байгаа хаа. Жасмин хатлын шилт олжтой олгсон. За төрөний хажуугийн шугам бомба чулуу олгсон бол манай тоог тэрвдэх боломж байсан. Гэхдээ боломж байна. 8-5. Гуди гудигийн тоглоом шүү. За хүчтэй тоглогч шүү. Бас даут л үснэ. За тэр дорог нь хариуг нь өчлөө. Jasmine дэлхийн чансаны номер 2 тоглогч шүү дээ. Үүдийн тоглоом шүү. Төвх цагт авсан. Дахиад 3 дахь боломж ороо. Баянхан уусан 17. За холын шилтийг хэрэг хэрэггүй. Бас аюултай шүү дээ. За Чимбатын хувьд бол маш горын өндөрлөг дээрээс гарын мөч их урттай юм тоглож байгаа. 21 аг үндэсний лигийн шидэг хамгаалалт тоглож шагдаг авсан тоглож дээ. Сайн. Алис Куцыг гол шидэгт маш гоё хаалт хийсэн. За тоглоом 24 секунд тусдаа зэрэгтээ тоглосон болох юм чи болсон. За 10 минутаар 21 оноор тоглолтог. За минус секунд одоо нүд завчих. За өгөх. За өгөхгүй одоо ажиллах учраас. Тавчас маш их хүч чаарддаг. Jasmine шид оновчгүй. За өгүүлж Jasmine шидчихэд байна. Jasmine Coons гэдэг хоёр гурын за снайперуд байна да. Тавчаа оновчгүй өргөжлөөд Крисер авсан. Крисер батгайнууд оновчгоос энийг оновчтой болгох хэрэгтэй. Цэлмэг шид оновчгүй өргөжлөөд авсан. Алдаатай. Арон нэм. За нэмэлт хэдлтийг үсгэн 19 болох боломж байна. 4-12. Манай Арханга багийн хувьд бас хожих бүрэн дүүрэн бас боломж байна. Нэмэлт хэдлт оновчтой 19. Любляна, за Любляна Пинаны дараа болсон челленжер. Малайзи челленжерт бас төрүүлсэн байгаа. Нанжиний челленжерт манай тултраа Пенаны челленжерт төрүүлсэн байна. Би андуурсан байна. Пенан бол Малайз тусан челленжер. Энэ челленжерт бол манайд бол Нанжид очихныхаа дараа. Дараагийн челленжер Малайзийн Пенан хотод болсон челленжерт бол Люблена баг хоцсон байгаа. Хочод авраг 3-3-ийн мэрэгчлээ төвсөөд ороод шагналын сангаас удаалаа ингээд явж идэг байгаа. За ер нь бол тэгээ зохион байгуулагчдын хувьд бол тэгээ часаны эхний 6 багийн бас замын зардлыг нь дах ийм үүрэг хариуцлага оноодгийн байлаа. За манай багийн хувьд бол тэгээ часаны энэ
өндөр зэрэглэлийн багуудын замын зардлыг бас дааж их орондоо авчирч байгаа. За тэгээд Чайлис 20,000 доллар. За тэгээд эндээс бас шалгарсан багийг автономиад болох өөрсдөөрд бас арах бүх зардлыг манай даах болох шүү дээ. Тэгээд эсвэргээрээ манай багууд бас амжилттай оролцсон юм бол сэз боломжуудыг ашиглах боломж байна. Чимбат дотлогоо 1 секунд үтсэн. Алтасан. Дотооны 14 секунд дуустал зэгцэн шил оновч болсон. 19. За манай залуусын хувьд бол маш сайн тоглолтыг үзүүлж байна. Тэгэхээр чи санд номер 2 баг шүү дээ. Тэд бол юу байд хэдэн туршлагад байгаа да. Томо чайч дотлогоо оновчтой. За энэ шил оновчтой болсон бол маш гоё болох байлаа да. Сэлэмгийн хувьд бол гол шил. Маш сайн үзтээ. За энэ нүд завчих цай өгөхгүй гэж хэлээд байгаа чинь шүү дээ. Тэр жижиг гэн цайгаар л дотлоод өгөөд байгаа. За 2m16-тай залуу өгөөд шүү дээ. Хитцүү. Хитцүү шүү дээ. Маш хитцүү шүү дээ. 2m16. Төгсөлтэй дотлоод шүү дээ. 12, 10. Хамгийн ихдээ Цэлмэг 2016-д за шууд алдаа хийсэн. За ер нь бол зөв алдаа. За Цэлмэгийн хувьд бол дотлоон дээр давуу тал үсээд байгаа. Хамгаалалттай нуурын хувьд маш хол зөрүү үсч байгаа. Сул тал болоод байна. За маш их хүч шаарж байгаа шүү дээ. Талбайдаа дуужаад байгаа ч юм. Жасмин шийдүүлж болохгүй. За хийсэн шүү дээ. Энэ дуршлагатай дуушлууд бол ийм за өхөөл юм бол шийдэн дээ. Эний орд бараг олт хэлсэн нь бараг илүү ашигтай. За Стони үед бол 39 43 30 31 гэсэн. Бас насны үед бол харьцаг өгшин бүрэлдэхүүнтэй баг байгаа. Холын дуу шийдлийг бол төвшөө олгосон. За мэдээ сер бисноман гэсэн одоо Европын сагсан бүгд төрөгдсөн орнуудын гол зэвсэг бол холын зэн шийдэлт байдаг. Гол зэвсэг нь холын зэн шийдэлт гэсэн үг. Зай өгж болохгүй те. 14 10 2m34 2034 гэж үлдсэн. Томош хаявсаа Чимбат. Чимбатын хамгаалалсаа болсон. Гэрлийн Чимбатын хувьд бол маш ашигтай тоглолтыг үзүүлж байна. Алтаа үлээс юм байна аа. Жасмин хатж толчгүй. Кууз авс өмчлөд толсон. Криснер. За Жасмин ингэж ойрхон авах хэрэгтэй. Заслаанда зүрх хэрэгтэй дээ. За энэ дамжуултуудыг бол маш гоё өгч байгаа даа. За өнөөдрийн хувьд бол Криснерийн хувьд бол олон зэн шилдэлтүүд дээр оноштой болохгүй байна. 2m16 та юм болчих учруу дээ. 6 номертой тоглож байгаа тоглогч бол Заслоны сагс мөн. За нэг үе дээд тоглож байсан тоглогч. За Альсийн хувьд шилжих бас болсонгүй. Заслоны хувьд бол бас олон цаг нисч ирсэн өчтөр шууд бэлтгэл хийх шууд амрахыг хүсч байсан. Крисноийн блокшот тоглож талсан. За энэ FIFA 3-3 челленжтэй хамт зохион байгуулж байгаа. За тэгээд 3-3-д бол Уурхан нуу юу одоо хотын соёлыг хадгалсан одоо хотын хамгийн гоё үлсэн гэхтээ тохион байгуулах хэвээр дасралтын хөвчм болж явах хэвээр гэхдээ одоо маш олон онцлогтой хотын соёлыг улсынхаа соёлыг бас шингээж өгдгөөрөө 3-3 бас нэг онцлог бий 2020 оны Олимпиад орох маш өндөр яригдчих байгаа. Энэ гуудийн тоглоом шүү дээ 15-11 Манай оخت байх боловч байна да. Хоёр удаа гураас шидээд дотлоо оноч шидээд за маш гоё хамгаалсан. За тэр үг авч чадсангүй. Бүмг гоораас гарсан. Халын шилт хийх хэрэгтэй. За өндөр тоглож ирсэн тоглолт үзэж байна. За дуршлаад одчоод яг алцлаа гэдэг юм бидээ тэр үгний талтай гэж зогсоочж байна. Арон 5 11. За минутын амралт авсан. За энэ тоглолтын дараа За өнөөдөр бол ингээд зооны багууд бол хэсэгтээ 3 тоглолт хийх гэсэн. Одоо 2 тоглолт хийгээд маргааш тэмцээн үргэлжлэнэ. Маргаашаас 13 цагаас их чэнжин Сүхбаатар хэлбэрт тоглолт үргэлжлэнэ. Өдөр та бүхэн Улаанбаатар челленжер дэлхийн шилдэгүүдийн тоглолтыг хажуугаас үзэх боломжийг битгий алдаарай гэж зөвлөж байна. За энэ тоглолтын дараа Чехийн хөмпалик Улаанбаатар Гаруда багууд тоглоно. За манай Монголын багууд дараалан тоглохоор байна.
За чансаагаар овоогдоод ороход бол нэгдүгээр зэрэгт 2-р, 3-р, 4-р зэрэгт зэрэгт л одоо нэг баг орж байгаа. За цэлэг маш гоё татаа шийдсэн олч болсон. За төгс төгс алдаа гасан. За 7 шийдэл. 7 алдаа болох юм бол чөлөө шийдэл шийд хэрэгтэй болно. Айлс Кунц та 43 настай 2 м 7 см өндөртэй 100 кг жинтэй. Ийм тоглож байна. Дэлхийн чансааны номер 7, Эстонийн чансааны номер 3. Ийм тоглож байна. Шилталвчтай 16 11 41 секунд үлдсэн. За холын зэн шилт хэрэгтэй байна. За гурван секунд бол маш гайхамшигтай тоглолт олон болตก доо. 16 12 Jasmine. Гарсан. За нурууны зүр бол ялцчихвэ. Гүүди гүүдигийн шийдэл. За энэ дундын шийдлүүд бол гайгүй сайн шийдэл. Өнөөдөр бас сайн гүйцэтгэж чадахгүй байна да. Jasmine заслаа дуудсан. Jasmine төгсөн. Jasmine-ийн холын зэн шийдэлд орчтой. 19 12. Төгс төгс явжтай орчтой. 19 13. За энэ хөө тоглолтын цаг дуусчихж байгаа номер 2 алдаг Сноуны дөнгөний хогтой манай архангай маш ширүүн төсөөг үзүүлж 19 13 хартатай алдаг төлөөлөө. За дараагийн тоглолт Чехи Хомболик Монголын Улаанбаатар Гарууда гэсэн багуудын тоглолт өрмжтэй явагданаа. Улаанбаатар челленжер тэмцээнд ерхий өндч Unitel Group, MC Coca-Cola, Total Music гэх компани хамтран ажиллаж байна. I'm calling out your name. Stars, Дэлхийн рангаараа хоёр хүч гисэн дөрөвний Любяна багийг хожсон байгаа.
FIBA 3x3 тэмцээн болон FIBA 5x5 тэмцээндээ яг адилхан мэрэгчлийн түвшинд олон улсын хэмжээнд явагдаж байгаа. За тэгээд энэ FIBA 3x3 тэмцээнээр тогсноороо залуучууд маань одооний үед залуу. За үүд таханд эргэн болж байгаа да баяртай байна. Чеги Humble X. Улаанбаатар UB Garuda тулж байна. Ингээд тогт ихлэг бэлэн болсон. Анх удаага болж байгаа маш баяртай байгаа. За одоо анхаарал татлаа. Edgar him. Now they're getting in. Inside. Basket doesn't count. There's a 5 seconds violation. In Durmi Kaya, Burchukut. Hatwal, Samar Tawar, Bumbuk Shakchaga, Tavudakch. Samar Tawar, Noroga, Harota, Tawas, Kut, Bumbuk, Verch, Wachko. Him was Bumbuk, Horan, Chilugo, Tato, Chitwaga. Sample Dutch. Outside. Now check him back. Kasin, the shit. Now go, Chingu, Boy, Samaras. Good go. Good go, drives. Good. Basket count. Oh. Got it down. Outside. 16. The green. You're young. Young. Off to the goal. Turnover. Good gun. Taking him inside. Last goal. That ball's out of bounds. Yeah, talking on the chinik to go, huh? Энэ сочо яг юм үзүүлэгчтэй та бүхэн Монголын UB Garuda багаас энэ дэмжлэг өгөөрэй. За жирийн бидний үздэг ичлэл NBA-ийн тоглолтууд бол 10 минут 4 үнэтэй. За тэгэл тэлгөө. Энэ 10 минут ч гэсэн бөмбөг шилжүүлж байгаа. Аялт хийсэн байна. Маш хурдан хэрхэн тогт юусоо зогсохгүй ийм бочлоос тогт явж маш ядардаг байгаа. Чегийн хам болж өгтэй хүч үзэж байгаа. За тэгээд за сая манай ар ханга бол үби хад өнгөө сайн давуулж үзүүлээ. Гаднаа шилжсэн бол 2 оноо. Дотроос бол 1 оноо. Тийм учраас гаднаа шилжсэн тогт 2 илүү оноо авч байгаа учраас юм аа. Гаднаа шилжсэн маш том зэвсэг болж ирдэг. Гаруда. Хам болж шилжсэн онцгойсон. Rebound for Hambolech. The green outside. Now 16. Shoots. Shoots on. Good goal. Good goal. Outside. Drive. Cross over. Drive. Spins. Fires away. Ah, good goal. Good goal. Hoist corner. Good shot. Good goal. Got it down. Hoist it. Good goal. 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 Тингүн баяр асан шиц томчгосон. Дахиад тингүн авсан. Сэрэнбаатар авсан. За давуулчлаа Сэрэнбаатар. Амбулач чеги баг шицсэн. За энэ самбар чигэд алдаа олчлаа доо. А 2-1 байгаа. Эм батар шид амчгуулсан. За Чегийн баг алсын цаа шидсэн амчгуулсан. Эргээд эд овтлох боломжтой Цэрэнбаатар. За дайжгүй хамгаас 2-2 болж тэнцэж байна. За дүлгөө 3-аас 9. Инго тэн дүлгөө. 4-2 болсон. За алдаа юм байна. Гарутас шийдэлтүүд аваад гаргасан. За тэгэхээр Монголын багууд хамгийн өндөр чанартай UB Garuda. За манай хэ Тингүн Баяр бол Монголын номер 1 тамирчин байсан байгаа. Одоогоор чансаагаар хамгийн өндөр орлоо. 620 хэдүүд байсан баха. Дэлхийн чансаад. За дэлхийн номер давтгаа. Хаалтанд орсон байна. За нэлээд ширүүхэн үзний хадгуул нэг хэсэгт Европын 2 хүчтэй байгаа. За тэгээд Любена Чех 2 хоёр араас манай Garuda ер нь чансааны инстримптэй байгаа. За тэгээд UB Garuda араас нь Арханга бол хамгийн бач асаатай баг гэсэн. Энэ хэсэгт бол хоёр Монгол багийн баг байгаа.
That's it, that's it, Tom. It's awesome. За яна жит томч болсон дөлгөө. За дөлгөө нэг гоё гисэн. Гайс гоё шид таа сай. За сай өст гоё юм зүйл алдаа тэг сай бол их гоё сулрсан. За минутын амралтыг байна. За тэмцээний иргэд өнтөж байгаа. Монголын хамгийн өргөн дөрвж шилж энтэл компани. Тэмцээс Coca-Cola компани. За тоотлон компани тоотлээ байна. Стандарт компани. За баг тамжтай болчих ёстой. Эсвэл стандарт компани. За минутын амралт тоглолт дууссан байна. 4-2 байгаа. За энд яач вэ та сая. Унцлаа сая. За алдаа юм бай сая. За тэр Цэрэнбаатар самбраа Цэрэнбаатар шийдсэн даруулсан. За гоёр дийсэн дөлгөө нэмсэн онц өөрөө хатгсан юм онцгүй. Эдгэр нэм татсан дөлгөө. За эдгэр нөө мэрэгэ шийдсэн онц ус өөрөө оосгоос довтлсан алдаа. За гоё тэмцлийг үзүүлж байна. Яхаар нутгаар ингэж тэмцгээс ч арахгүй. За үүний дараагаар За дургуулж шийдлээ. Цэрэнбаатар шийдлээ. Амжилт олсон. За сув сулгаар аваа шийдсэн. 2 оноо. 4-4 бол шийдсэн. За гой хөлбөр явсан манай. 5-4. За зэрэгэ. Алдаа гаргасан байна. За манай 3-р галдаа болсон байна. За цэнсэрэг сэрэгэг суулгаад сингу өргөөд ороод ирсэн. За хэвээр түтгэж байгаа хэсэнд тоцоог хамгаалж байгаа намжтай болсон. Өлгөө гураа шийдсэн онцгой болсон. Чек. За цингүү байна. Бэк нарыг гоцхон шин 6-4 болсон. Дахиад тасалж байна. Ай! За стогой татгаас алдчихлаа сая. Амжилт алдсан. За чек юм баг. Тайм авч байна. Яг 6-4 болсон. Гаасан дээр шидэж байна онцгой болсон. Сингүү баяр. Сингүү баяр гураа шидсэн мөн онцгой болсон. За тагаа шидсэн онцгой болсон. Цэрэнбаатар авсан. Эдгэр юм. За эдгэр юм дотгоод алдаа гаргаж байна.
Улаанбаатарын багийн төлөө очоос Монгол улс энэ Улаанбаатар хотын өөрсдөө цэнэгээ болж байгаа гэдэг утгаараа үндэсний та бүхэн бидний тухайн наваатлаа гаргаж Монгол цаан тамирчдаа илүү сайн дэмжлэг өгөөрэй гэж та бүхэн хүсэв. За төдрөө Монгол тасалсан. Гой тэмцэл үзүүлж байна да. Ямар гоё вэ? Ай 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 явд толчлаа. Ааш. Шууд наанаас нь давтлах байсан юм да сая. Заасын дээр нь шидэж байна. 6 6-аар тэмцүүлсэн. За дэлгэр нэмээ гой давтлагаа байсан. 7-6. За чи яг шүү дахиад шийдсэн. 8-7 болгочлоо шүү. Чингөө мэнэ шийдэл амжилтгүй болж байна. За минут таамарт авсан байна. За минут тамар тусаад дууссан. За юу би гараа та. За тэр нэм спирэг шорчгоо болсон. Хамбал гэж авсан. За тэрэн баатар бүгд алсан. За давтгооны алдаа заасан байна. А тавд галдаа болж байгаа юм байна манай. За ана тэнцүүлсэн. Оо. За алдаа болсон байна. Амжилттай болсон шүү. Сайн хаалт нь 9 оноо юм байна. А 6-4 байна. Дөлгөө сая гарчлаа. Самраас тэмцэл нэлээд ялаад. За чек хүн шийдсэн. За блоп хийгээ. Техник ялдагаад. Блоп хийж байна. Техник ялдаа.
Өөрөөр дөрөвдөөр шилдэг гүйцэтгэх юм аа. Илж тохиолд үүрэг гаргаж байна. Зааш утгамжтай. 9-8 болж байна. За улаан батар гарууда дэлгэн юм. За чэгийн баг давтгаа оноочтой 9-9 бол тэнцүүлж байна. За сүүлийн 2 минут эхэлж байна да. Юу хийг үзье да дөлгөө. Цэрен Баатар. Цэрен Баатар тангатай тогтчих юм байна уу. За 24 12 секунд дуусчлаа давтгаа секунд. За циркас удаа цэнгүү орчих. За дэлгэн өмнө дотгоон өчхөө. Айл айл юм хэр мундаг тоглож байна да. Хоёр баг нэлээд хэцүүг үүсэх юм байна. Баасын дэ шил үүсгэсэн. За тооцохгүй ашиг. Айш өгч уулзаад ярилцаж байгаа юм байна. Яа тоцохгүй асай. Гар гураас гарах хэрэгтэй байна. За минут ямар ч удаа дууссан. 9-9 байгаа минут 23. За тэнгүү. Эй, дүүлгөөс гой нэмсэн. Тэгтээ алдчихлаа сая. За тоглоо оноочтой. За хоёр шидэх юм байна да. Сайн алдаа алдаа 7 болчлоо. За чегийн амбал очвол яг хүчтэй баг байна. За 11-9 болчлоо. 54 секунд байгаа. Тотгоор самбар завсан алдаа болжээ. За чегийн баг яа гарах хүчтэй баг байна аа. За дараагийн дэш хэлтэн өчхөө. Амбан даваатан гэдэг бол энэ үед Монгол тамирчтай дэмжиж, Монгол тамирчдыг тогтоохгүй, тогтолтын гаргуулахгүй байна. Амбал эсвэл чи шидэл. Сүүлд шидэл та 12-9 болчлоо. Ya şiddet.
Та тавхан унштаасан. Тэнгүүн баяр сэтгэе яарах хэрэггүй дээ. Таатаа гарчлаа. Арай л сэтгэе яарах шиг бол ингээд тоглолтын марг ойлгомжтой болчих 3 секунд болчлоо. Сургуулийн шилдэг юм шүү дээ 14-10. Сөүл шилдэг маань шүү дээ. За дэлгэн нэм нэмсэн орох дургу байна аа. За 15 ороо ялцалтай. Чеги хам болоч өгөөж ич. Юби гар удаа хожиг төлөөлээ. Number 5, Jordan Shoulders. Number 4, Jordan Houston.
Тогтгэлсэн. За бүгдээр гарцсан солон суулсан баг. Нидерланд буюу Голланд улсын Амстердам баг үзэж тоглож байна. За. За бүгдээр гарцсан солон суулсан тамирчид Монголын үндэсний супер лигт гэрээний дагуу тоглож байгаа. За тэгээд бүгд олон улсын хэмжээнд оролцох хүрэлцэн өгчлөөр тэд оролцож байна. Амстердамын багийн тоглоо. Дууны хувьд бол Амстердамын баг бол маш өндөр байна. Ким. Сингэн Пиалын тоглоо. Амчгүй. Чар үри. Ким Чонг. Ийдийн тоглоо. Амчгүй. Амстердамын тоглоо холын цай шидэл. Амстердамч болсон аваа гарсан дахиад тоглосон. Хоёр тоглоо амчгаа 3-1 хайцаатай явж байгаа. Хойд улсын багийн хувьд гол давуу тал бол холын цай шидэлт байгаа. Сингэмбио Улаанбаатар тоглосон. Улаанбаатар чөлөө Улаанбаатар Монгол улсын аврагч тэмцээн мөнгөн медаль авсан. За тэгээд ингээд 3-р зэрэглэлийн баг ранк оноогоор орчсон байгаа. Амстердамын хувьд бол сизоны номер 1 баг. Сингэн Биодын тоглоо амжгүй. Зарсан. Ким Чолмён. Шарфон Уилстерний тоглоо амжилт олсон. Нидерландын багийн тамирчид танилцуулбал Бас Ронсендав 6 дугаартай тоглогч. Дэлхийн жасны 62-т байдаг. 2 метр 13 см өндөртэй. 31 настай. 117 кг жинтэй. За тэдний дараагийн тоглогч. Номер 6 Бас Ронсендав тоглогч байна. Дэлхийн жасны 38-т жигдэг. Нидерландын жасны номер 1 одоо л бодоор 6 дугаартай тоглож байгаа тоглогч байна. Тооны хацаа 3-2 болсон. За тэгээ 3 дугаартай. Jesper Jobsen. За үгүй та нууны зүрх гараад байна. За Jesper Jobsen гэдэг тоглогч. Бол Нидерландынхаа жасаа зэргүүлдэг. Одоо Нидерландын одоо Голландын номер 1 баг гэж хэлж байна. Амстердам. Нидерландын одоо нийслэл шүү дээ. Алтаа авсан. 3 секундын дүрмж өрчөгдсөн байна. Бөмбөг шилжсэн. Чар үри. Ким Чонгил. За чар үригийн хувьд бол 3 дэх 3 дэх шийдэн дээ. За өнөөдөр өглөө бас 6 цагт ирж арц солосны баг маань талбай дээр бэлтгэл хийсэн байгаа. За нурууны хувьд бол бас маш их зөрүүтэй байгаа хүмүүс харж байгаа баха. Тэгэхээр нуурууныхаа дутуу талыг холын цай шидэлт болон хурдаар анх чадвартай юм болч төр байгаа. Ким Чолмён алдаа авсан. За маш гоё бөмбөг зөксөн боловч алдаа засан. Энэ тоглолтын дараа Малага болон Сухатрог тоглоно. Чар үригийн тоглоомчтой 4-3. Тагсан цан 2 м 13 см-тэй өндөр хамгаална гэдэг бол чар үригийн тоглоом хэцүү. За манай үзэгчдийн хувьд сагсан бүх сонирхтын хувьд бол артын зологсон юм шгшогийн тамирчдыг бол маш сайн тань.
За нурны өндрийн талаар гэсэн мэдээлэл бас сайтай байгаа. 4 3 Явсагийн домог тассан царсан ким ким чотмё ким чонгид хатын зэж самбардад орцсон гэхдээ ким чотмё самбарыг авч чадсан маш гоё дундаас шидсэн амттай хааны арцыг тэмцүүлж байна 4 4 за уцаа гаргасан сандарч чадж байна да нууны ха дутагдталтай талыг За минутын амралтыг авсан. Улан Батар челленжер 2000 амралтын тэмцээний ерөнхий эндэгчээр SS Coca-Cola компани, United Group, Total Music event компаниуд. Ачаад уу хаталт байна. Маш гоё хөдөлбөрийг бэлдсэн хөдөлбөр алаа. За ихсэ тоглолтсоос хойш. Эхнийхний баг 1-0-ны тэргуул явж гисэн. Бас Розендалын тоглолтсон хариу хөдөлбөр дор нэг кимч алмаа үүсчихсэн. Амжилт олсон. Шийдэн дор шахсан тоглолтуудыг хийж байна да. Мэдээс нууны хадаалтыг ашиглана. Чүн шэлвэс шэлсэн тоглолт амжилттай. Шийдэндээ. За, Ким Чон Ийлийн шийдэл амжилт болсон. Асандаа 2 м 13 см мэддэг түүнийг бид 85 см Ким Чон Ийл хамгаалж байгаа шүү дээ. Сүнгэмбиад ди дондын зэ шийдэл амжилт болсон. Шэдвис Шэдсэн дамжуултыг дассан. Ким Чон Ийлийн хоол энэ шүү дээ. Энэ олон шийдлийг дараалж авчихгүй дээ. Ким Чон Ийлийн хөвд. Хойд залгасан аль ч баг энэ тоглогч хоол энэ шүү дээ. Явцдаг үүсгэн дээ. За хойд залгасан хамгийн нуруудын тоглогч бол баяа алтчсан гэн биод байгаа. Баг шотыг хийсэн. Тоглооны зүгүүд дуусчаг бас маш горгог сорог анзаараад шийдэл гүйцэтгэж байна. За талбаатаа тоглож байна. Хаал самба гэдэг зүйл юм. Хатан залгасан юм шигтэй сарах боломжтой. 5 тал 6 тал да болсон. За 7 тал дээр 2 шилдэг. 2 шилдэг үстэхтэй болно. За минутын амралтыг авсан. За энэ тоглолтын дараа Малаги болон манай Сүхбаатарогоор тоглоно. За Сүхбаатарогийн өдөр манай залж нэг шиг баг Азийн аврагын бүрэлдэхүүндээ тоглосон юм хэрэгтэй баг гэж хэлж болно. За Испани Малагиогийн өв бүсийнхэн одоо өсгийнхэн 1-р баг. Ранкийн 1-р баг арас нэрлэгдэж. Тоглож байна. За ер нь бол өсгийн тоглолтод 1-3 гэсэн ирэмбийн дагуу явагдаж байна. За манай бүгдээр хаалцсад усын Эхний баг бол ранкийнхаа 3-р юм бичлээ. Тэгээд 1-р стоныхоо 1-р багтаа тоглож байна. Бас Росендалын шил томчтой 9-5 Чарури. Сүнгэмбиад. За гаргасан Ким Чон Ким Чон Лмён. За энэ шилдлүүдийг хийх хэрэгтэй те. Дахиад бөмбөг авсан. Сүнгэмбиад. За бөмбөг үтүндэ цохол гараад байна да. Дутхгүй шийдэлд ороод эхлээд бид бас дахиад давуутал үүсэх боломж бий. За тагсан. Заалчуу гараас нь татсан. Эснэрч бас тодорхой харагдсан.
За дөрөв дугаартай Шортбан Вестерн. Ишэл танычгүй. Маш сони жилтэй дэвгэлтэй тогтч байна. Чарлиг хатан жилт маань уч болсон. Хүмүүс алсан. За иймэрхүү дамжуултуудыг бол Кенианы багад явуулахгүй. За бүгд Амстердамын багт үлдсэн. Эспри апсе тогт ихтүүлж байна. Шортман Вестерн шийдэн дор ингээ өгчгөр хэмжилгээг байна да. За 24-с татгаан 24-сгөө дуусаж өмнө татгаа тооцохгүй байна. Чарри чөлөө ташилтыг үст их талсан. Чөлөө шилтийг алдах болох уу? За хойгоо тагчлаа. За бас хой залгсан үед бол бас чөлөө шилтэл алдах магадлал бас бага шүү дээ. За маш гоё дамжуулт өгсөн. За ингэж сулрсан шилтлүүдийг бол энэ өндөр өгсөн багууд маш сайн хийдэг юм байна. Тэг чадмяны хадын шилтэл амжтай 17. Ороо зүрхт олсон. Ван Вестерн хариуг өгсөн болж чадчихсан болсон. Өгсөлөө. За маш гоё хүмүүс тасдаг. Чарри хийсэн. Ийм ахвал цаба сайтад олчихсон шүү дээ. За энэ шийдэл орсон бол тоглолт бүр ийг болох байлаа. Ажилсаар. За хоёр удаа чудаа зохой. Алтаа авсан. За 6 дугаартай бон бас Росендаал олчихсан. 2 бит 13 гэж дүнүртэй. За энэ тоглолтын дараа манай улаан Монгол улсын Squad Rock Spain-ы Малага өгөөтэй тоглоно. Япсагийн. Энэ Япсагийн өөртөө шийдэл тас муутай тоглож байна. Багад ээ. Росендаал 2 м 13 дээр Росендаалыг хамаар хэцүү даалгавар үргэлж жилсээр Росендаал нь томчтой. Сингбиас тагсан. Амстердамын 2-т гал тагсан байна. 7 алдаас тийш бол 2 шилдэг хэрэгтэй болно. За 3-с 3-ын талаар дахин хэлэхэд бол клуб систем шилжсэн. Дигонор тамирчдыг бол чаленжер болон World Tour тэмцээнд оролцох боломжтой. Зөвхөн Азийн авраг, ТВ-ийн авраг болон Дэлхийн авраг шалгуулах тэмцээнд зөвхөн тухайн улсын иргэжлийнхээ дагуу оролцсон. За бусд үйд нь бол клуб системээр оролцохоор бас онцлог байгаа. За жишээ нь одоо яг энэ тэмцээнд оролцож байгаа Нови Сад Албартаа гэдэг Багдаа гэдэг баг бол Нови Сад гэдэг нь Сербиод, Албартаа гэдэг бол Арабын нэгдсэн Эмиратын клуб байгаа. За тэгээд Эмиратаар спонсорлуулаад олцдгоо. За төрүүлж алах нь Unitel Group FIBA 3-3 олон сүм үзэний хамтран өргөж байгаа болох татаа байна. За дэлгэцэн дээр Монгол улсын хүчит тавсанд орж байгаа гэж хараад өнгөрлөө. Орт мэд 10 секунд үлдсэн. Сингбиад гарсан чарури буцаа гаргасан холын зүйлд ихтэй байгаа учраас буцаа гаргасан. Зөв үгүй бүлдэж төгсөн ч гэсэн бүлдэж чадсангүй.
Яасан даа бид тоглолтод оролцож байна. Улаанбаатар челленж өрсөн үр төвцөд эргэж ирсэн Coca-Cola компани хамгийн өргөн хамгийн өндөр 4 жил ээлтийн сүлжээг орон дээр устдалж үр нэвтрүүлэл ураатай Unitel Group Total Music Монголын 393 сэсэнгүй албаас хамтар зохион байгуулж байгаа бол таатай байна. Хамцаар цаан самбард оролт бүгөөд энэ даа за найдвар таа нөлж энэ даасан даа зөксөх гэдэг бол боломжгүй даа болж байна. Алтсаад өсөө алын зан шилтүүдийг оноштой болгож хийж хочих хөстэй. Өнөөдөр ардсаа тогсхийн үед бол холын зэн шийдлүүдээ бас том муу гүстгэж байна. Өөртөө гүстгэх чадвараас илүү муу гүстгэж байна. Алтагсан. Нэм талд олсон. За өнөөдөр бол Улаанбаатар челленж аа олон сүлийн тэмцээний Эхний 3 тоглолт нийтд явагдах хэвээр 2 нь явагдана. За бас тал өнөөдрийн тэмцээнийг үзэхээр Монголын их хөрлийн гишүүн Ховд Маалт ус магийн хэлсэн. Өчигдөр Пүлд орч шивэрсэн байна. Пүлдд очив. За талбай дээр бол 4 Монгол шүүгч, 2 олон улсын шүүгчтэй ажиллаж байгаа. За тэгээд ашиг дуулахад Монголын шүүгч Артуугийн даваад орж бас Отгон Баатар нар Олон улсын 393-ийн шүүгчийн семинарт хамрагдсан байгаа. Сургалтанд. За давтлагын алдааг хүлээсэн. Ким Чон Мён. Дүгээр та чухал зай чигцэн баха. Тоцоо гаргасан. Шийдэн дор яа мэс утсан. Тэгээд өндөр зэрэгтэй сайн багууд бол иймэрхүү судалсныг бол өөртөө алдахгүй гэж байгаа да. Та маш гоё хуурсан. За гарс ер нь шийдэлтэн дээр тодгуурсан гэж хэлээд энэ. За оролт ихэр мэдээж Норд тоочлоо эсрэг давтлахад хэцүү байгаа учраас шийдэлтэй гол зүйл бол ашиглаж байна. Тоцоо гарсан. За онооны дутууг бас хоёр бас нөхсөн. Оролтуудыг хийж байна да. За зарим үед нь оролтоо хийгээд тэр дроп ч юм тэр шийдэлтүүдийг хийгээд бас илүү зүгээр л харагдчих байна. Гэхдээ талбай дээр тоглож байгаа тоглогчдөр бол хамгийн зөв шийдвэрийг тухайн нөхцөл байдлаа өөртөө хандах үүдгэд бол амхан байд шүү дээ хийх үү амхан харагддаг. Аасанда дөрөглүүлээ нэмсэн тоглоом өнөчтэй 17-7. За маргааш 13 цагаас хэсгийн сүүлийн тоглолтууд яваад шигшээ тоглолтууд бас явагданаа. Аасанда 2013 жилдээ шилдэг нэг сайтад болж байна. 19-7. Кепчонгил за хожигдсан шийдэлтэй байлаа да. Энэ шийдэлд эртгий гээд хэлсэн бол бас ойрхон тодорхой тууштай. За ангисны 21-ийн харьцаатай. Голланд буюу Нидерландын Амстердам Улаанбаатар челленж олон сэдвийн эхний ажил авлаа. Funky y'all.
but I think I'm gonna need a little help from the horn section. Is that alright? Yeah. And that goes a little something like this. Here we go. Давж та бүхэнд дахин уулзах удаа баярлалаа байна. Спани Матага баг одоо та бүхэндээ хэрэг уулзах удаа баяртай байна. Ингээд Монголын баг Big Challenge тэмцээний ээж тоглолтууд Сугатар болоод Спани Малагагс хоёр баг нүүр тулж байна. Энэ юм өчөд. За ингээд ихний тоглоо хийсэн. За тоглолтын тоо хэлцээ. Нийтээр Сукватер баг хашигч байгаа. Роберт Турнер. Роберт Турнер хашигч амжилт олсон. Та Бацолбо Наранбаатар Роберт Турнер гэсэн. Ур бага Испани Малага шийдсэн орж болсон. За энэ баг бол өнгөрсөн жил хятад бас дэлгэр хот орж ирсэн баг да. Бацолбогийн шийдэл. Орж болсон. Орлоо орсон. За 1 point Испани. За Монгол дээр нэг орон нэмсэн. Бацолбогийн амар алт хийлээ. За, Вин Вильямстэй. За, энэ яг одоо бөмбөг гарч байгаа. За, дөрөв дугаартай. Эзэмас Анч Ренч Рейнади. Robert Turner. Robert crossover. Pass. That was foul. Second foul in Malaga. Zamir Ramirez гарч ирж байна. Outside. Triples. Нарын Баатар шахсан. Онштой 3 тэгс байна. За маш сайн хэлтэй тавьсан. За автан жаргалыг оруулж ирээд Наранбаатар суулгасан. За сая турнир санал авсан. Robert,
За сая орсон мөд төрсөн дээр сануулга авч байна. Давид Уильямс. Совшул Санчес шидл оновчгүй. Санчес Ренегэ шидл оновчгүй. Бац олбоо. Бац олбоо Вертат хийсэн. Багийн таарч хоно. За доороо хамгаалт хойсон отхон жаргал. За Малага, Испани Малага анхны хоног авч байна. Тотбаасан дэж додоод хоно. Додооныг болсон гоё байсан. Зар Мадагийн тоо бомбо тас төсрөө. Роберт Турнер ураас гарсан. А тон жаргад алдаарсан. Арена. За бомб таслагдсан. Атхан жаргал. За зүүн төгсөн. Хойлны нуураад чадсан гэ сая. Гой дотгоо байсан. Испани Малага дотгоо. Уильямс дэше өссөн. Олгоомж өөрөө аваад гаргасан шүү. Уассан дэ шидэл. Онцгой Роберт Турнер 7-1 байгаа. Бас хийчихвэ л гүдэ. За хэвээ. Ээ! Бэм! Эмнийг олсон. Иргүүдэд хариу нь 3-аас өрсөн. 8-3 боллоо. Бац олбоо. Аслаасан Роберт Турнер. Роберт Турнер шийдсэн оновчгүй болсон. Оновчгүй. За осо Мартин самбраас авсан. 4 point Malaga, Sparta leading by 4. А 8-4 байна. 6 минут 13 секунд байгаа. За Скотрогийн толгой. Скотро аймгийн багийн толгой. Наранбаатар гоё иргсэн юм. Толгой 4 секунд. Эй, гоё шийдсэн. Уильямс Самбраас. Мартин шийдэл. За бомб гадаа өсөө. За тоглолт 8-4 байна. За энэ бол манай Азийн наадам, Ази авраг болсон баг байгаа. За Роберт Турнер бомбыг эзэмшиж байгаа. Турнер. Robert, nice outside. Бацаа бачаа бомбыг авахтаа жоох юу авчлаа сая бол. Өнөө жахтаа жоох юу авцсан. За даатлын Наранбаатар гэж энэ лөө. Автон жаргалыг гаргаж ирсэн. 4 seconds remaining guys, back up ball. Shoots. За шийдэл оновчгүй. Тэг 3 секунд өлтсөн байсан. Мартин шийдээд байгаа да. 8-6. Роберт Турнерсэн. What a strong play. Ой тавтай байсан.
Sting out these words before I say them, cause ain't no way I'ma let you stop me from causing mayhem. When I say I'ma do something, I do it. I don't give a damn what you think. I'm doing this for me, so fuck the world, feed it beans. It's gassed up, if things are stopping me, I'ma be what I set out to be. Without a doubt, undoubtedly. And all those who look down on me, I'm tearing down your balcony. Knowing fans are bust, don't try to ask him why or how can he. From infinite down to that last relax album, he's still shitting. Whether he's on salary, paid hourly, until he battles out or he shits his battles out of him. Whichever comes first, for better or worse, he's married to the game. Like a fuck you for Christmas, his gift is a curse. Forget the earth, he's got the urge to pull his dick from the dirt and fuck the whole universe. I'm not afraid, I'm not afraid. За минут амралтын хугацаа дууссан байна. За 8-9 бол шүү. Ama sadece samra sapsan. Robert, Robert, look at the play. Robert Turner. Robert, try. Oh, so Robert. Robert Turner. Stop again. Good D by there. А Мартин энэ дотгоо юм шүү дээ. Дахиад нэг малагийн дотгоо 19 болсон. Оо, the basket counts. 11 10 болчихлоо. Outside. Margins falling. Right. Step back shoot. No good. Мартин дэге шидсэн. Яа. 13 10 болгоод ирлээ. Айхах го сайн шидэж байна. Outside. А дахиад бэ 15 оруу. Again. Боломж үүсгэр байлаа гэхдээ давтчихлаа. Урд нь өгдөө. A beautiful crossover Robert for two. That was a nasty cross over and a snapback out there, Robert, man. Timeout called. It's a flatter team. Well, I don't know how to put it. I don't know how to put it. Амар тусад уусан. Энэ мадагад дахиад шийдсэн онцгойс Вилли Вильямс татсан. Мартин дахиад шийдсэн. Турны самраас. Робер турны шийдсэн онцгой 16 10. Давас ба гараш үзсэн юм чи Вилли Вильям самраас. Арена Аспани мал Ренег давтсан дээр Роберт Турнер таарчлаа. By Robert.
Давил Вилимс авсан. 16 арбага давтгаа оноштой. 18 аруу. Яаж гарсан байна? Арона мага болсон байгаа. 2 минут дараа секунд байна. За Робер Турни гараас нь гарсан юм байна. За автон жаргал орно дургуулж шилдэг гүйсгэн. За шилдэг гүйсгэн өмчгөө бас автон жаргал аваад. Наранбаатар дундаа шилдсэн муу өмчгөө. Билли Уильямс. За Билли Уильямс. Вэнэ дахиад асаасаа шилдсэн өмчгөө болсон. Өөрөө давтгаан санаас аваад давтлагаа хийсэн. За 18 10 байгаа. Минут 53 секунд. За ингээд ямарсан Улаанбаатар челленжийн эхний өдөр юм бас. Бүх хэсгүүдийн эхний тоглолтууд бас явагдаж дуусах. Өнөөдөр бол 19 цаг хүртэл 18 цаг хүртэл тоглолтууд явагдаж дуусна. За тэгээ маргааш 13 цагаас Сквадрант бодёж тоглолтууд явагдаад. За тэгээ Оосонда. За шийдсэн хэмжээг баха. Тэм бах 19 ор байгаа. За Робер Турнер. 19-11. За, давхан секунд уушлаа. Шуватар жилган учгүй. Наранбаатарын давтгаа онцтой болсон. За 19-12 болоод. За алдаа болсон ингээд. За энэ тоглолт баг боломжтой болчихлоо даа. За эхлэлийг бол тун сайн тавьчих гэж байсан. Баригдчихлаа. Яа харахгүй Испанийн шийдэлт өнөхөр мундаг анаас туршлага шүүс маа тамигтаас нэлээ. Илүү байна л да. Туршлагаар хоёрноос аваад арчлаа даа. Robert. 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 Outside. Needs to shoot from two. Wide open. There we go. Rebound by Reyna. Martin. Reyna again. Reyna drive. Reyna. Yeah, Reyna again. That's under. That's down. Reyna again. Reyna again. Reyna again. Ашил томштой болов ба. Өмнө авсан 20-12 болсон байгаа. За нэг оноо авах тоглолцох гэдэг нь Бацулбагийн дотгоор үстэй. Заавар сүүлийн 4 минут манайх бол баг оноо авсан гэдэг. За ингээд асан дээр шилжүүлж байна. 22-13 хацуутай Испани Малага очлоо.
number 6 is Marko Brankovic, number 5 is Stefan Kovic, and number 7 Alexander Radko, and number 3 is Stefan Stojakic. Und der Bühnenleiter, Danzug, wir sind alle, Bozog, Paul Wendelmori ist der verkürzte Mann. Alright. Stefan, Stefan Ballin. За тоглолт эхэлсэн. Сербийн Лиман болон манай Улаанбаатар ховд Монгол улсын ховд өгөө тоглолцсон. За ховдогийн бүрэлдэхүүн Ганс Зүх, Дорж Тавг, Брэндон Моррис. Ба Дорж Тавг гэсэн манай дөрөв тоглолтогч тоглож байгаа. Сербийн Лиман багийн хувьд Александр Ратко, Марко Бранкович, Стефан Кович. Стефан Стоякович гэсэн дөрөв тоглогч байна. За Александр Ратко дэлхийн часны 47-оос Сербийн часны 13-т бичигддэг ийм тоглогч байна. Дорж Тавг. Дорж Тавгийн хувьд бол хүчтэй тоглолтыг сайн хийнэ. Марко Бранкович гэж тоглогч 22 настай 2 метр сажилт дүрдтэй 92 кг жинтэй дэлхийн часны 79 Сербийн часны 18 бичигддэг ийм тоглогч байна. Стефан Кович. За саний шилдэггүй Стефан Кович гэж тоглогч 25 настай дэлхийн часны 71 бичигддэг ийм тоглогч байна. Холын за шилдэг. Брэндон Моррис заслаад гоё маш гоё тавьсан. Маш гоё тоглоны хөлбөр явсан. 4-2. Дорж Тавг Брэндон Моррис гэсэн тоглолчтой. Хостод маш гоё боллоо. За хамгаалалт авчтай болсон. Моррис холын доо шил. За угаагаа гарсан. За сайн шилдэлт орсон бол тоглолт танаар тэнцвэрлэх боломжтой байлаа. За шүүгч бас талбай тоглож тарт сануулж байна. Хүчин тоглолт хийж байгаа ч хөөгдөх халдаа. Болцшгүй анхааруулж байна. Марко Бранковичийн тоглогч тасан. За ханаас татгцсан. 5-2. Нөхсөн. Гансгийн нөхөл цай бас даваа бол хамгаалж ирсэн. 3 секундэд дөрөвчөгцсөн. Бөмбөг ховтын багч хилцсэн. За олон улсын сексмгөл ба 3-3-ийн журмын дагуу багт клубын систем шилдсэн. Клубуд нь одоо том хотуудаар нэрлэгдэж байгаа. Дорж Тавг 2 удаа манд уучлаагүй бөмбөгийн хондоос татчихлаа. За энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Холын цаа шийдэл. За бас угаагаад гарлаа. За гас ус хашиг хэрэгтэй байсан. 2 удаа болж үлдсэн. Тоглоом өчтэй. Хүнд байдлаас Лемон 2 удаа авлаа. Сербийн багийн хувьд бол мэдээж сайн багш үү. Сербис муу баг гэж бол байхгүй. Тэр часаны 2 удаа төвцөө өргөжлүүлээд. За маш гоё боломж алдчихлаа. Тэгээ Брэнд Моррис үгийг өөртөлдөж чадсан. Дорж Тавг би дуудын шидэл. Дангчгүй болсон. Марко Бранкович. Стефан Стайкович. Дангчгүй. Стефан дахиад өргөжлүүлээд авсан. Марко.
За хамгаалалт маш гоё болж байна. Доо доош таа бүмгий тасч чадсан. Доош таагийн туссан амгалт. Амжилттай болсон. Багсаан. За зөвөө алдаа салгаж авах хэрэгтэй. Өглөө дүүсгэр 7-оос дээш алдаа авах юм бол 2 шилдэг үстэй. За энэ бол багт бол маш том давуу талыг үүсгэдэг ээ. За доош таа шилдэлтийн алдаа авсан. Тоноос 6-2 7 минут энэ оноог барих хангалттай. Минут манай ховтын багт байна. За өнөөдрийн тоглолтын бас Улсын гүрлийн гишүүн Ховдман Алтус багийн эзэн бүх чулууны бүрд орж үзэж байна. Ховд бүтгийнхаа багийг дэмжиж сууж байгааг сайн бас тэмцээнд харагдлаа. Тагсаа Ховдын багийн гурт галдаа Монгол Улсын Ховд багийн Марко Бракович шилдэлтүүдийг бол ямар ч зай дээр шилж байна да. Хоорондоо ойлголцсонгүй. 7-2. Маш их таарам галтсан холын зэж. Тоштой үйлслээд Бренд Морис орчихсан. За ингэснээр тогтлогоо хийж өгсөн бүлгүүдтэй болчихлээ. Тоштой хатын зааж. Саа. Лемоны тогтлогоо. Стега чи хатын зааж олчихгүй. Лемон бод ерөөхдөө хатын зааждүүдийг үсчихэж байна. За талбай Бодтой эсвэл бол манайх нэг бас төдөд ирдэгч чадахгүй гол асуудал. Холын зүйл байна. Газ үхийн хол хамгаалалт амжилттай болсон. Доош томш хаа тоглох хэрэгтэй. За, хоёр ч удаа насдуулчлаа. Маш гоё дамжуулалт өгсөн. Цаа ард ирсэн. Орос гонд дөрөнгө чигцсэн. Монгол улсын ховд багт бүгшилдсэн. За минутын амралт явсан. Улаанбаатар челленжер олон улсын төвд ерөнхий үндэсгчээр Unitel Group, Pepsi, Coca-Cola компани, Total Music компаниуд хамтраалж байгаа. Уулахад дата байна. Маш гоё дамжуулалт өгсөн. Шийдэн дор угаагчлаа. Стайг очи холын зүйл оночгүй. За энэ холын зүйлүүдийн оночгүй болгоод байгааг манах буцаа шинэ хэрэгтэй. За ганц маш гоё иргэд орсон. За манхас тоглондоо. Болцсон. За сая дээрээс нь аргунаад. За юу 5 эсрэг 5 дээр аваад алдаа авчгаар л тоглохон байлаа. За 3 эсрэг бол нилээн өвчтэй тоглолтыг хийлэгдэх байгаа. Олякич 7-2 сүүлийн 2 минут гарын хугацаанд манай Аугаан загас шиха тоглосон. Цаг гаргасан. Тасхан 1 секунд. Ичи болсон. Зай заландаа оноохгүй байна да. Зогсоод зогсоод яваад. За манайх энэ боломжийг ашиглах хэрэгтэй байна. За нэг унаад эхлүүл. Хоч боломж байна да. Ана авах хэрэгтэй байна. Яд жаалдаа салгадах хэрэгтэй. Тоглоом 7 секунд. За маш гоё хамгаалалт маш гоё болсон. Энд тоглоо яаж ч хийх хэрэгтэй байна. Манад оноо хэрэгтэй байна да. Энэ
Morrison өмгөндөө хүрцэн. За тоглооны 10 секунд нь 14 секунд дуусчих гэж зэрсэн. За Йохвой соног явуулчлаа да. 9-2. Ганскийн тоглоом өнөртэй баяхан ус Йохвой соног ахиуллаа. 9-3. Голын зэрэг сондчгүй доош том өргөжлүүлээд авсан. Доотлсон тоглоом өнөртэй Марко Бранковичийн оноо. Ба ер нь бол олон сэсэн бол болос 3-аас 4 тоол төвчлээ багтаа багтаа зөвлөсөн байгаа. Ер нь 3-аас 3 бол ер нь тухайн өдрийн тэмцээний үүдээр юм. Тоглолтууд гардаг аа. За хамгаалалтын суурилсан тоглолт болчихно доо 2-аа гээд лайлал нь оноо. 2-аа авсан 14-3. Брэндон Морс хариуг нөхсөн. Шийдэл олохгүй байна. За өвчлөлөд өөрөө тоглосон. 14-4. Минутын амлалт явсан. FIBA 3-р Улаанбаатар челленжер тэмцээний ерөнхий өндөрчлөгчээр Unitel Group, MCS Coca-Cola компани, Total Event компаниуд болон Монголын 3-р гүрсгэсэнгүй аль багт байлж байгаа тул таатай байна. Stojakic, Marko. Stojakic's shot is not good. There's Dog is rebounding and Morris shots. This is 2 points. Stojakic. За манай өгөөд та 3 дугаар ирэмээр орсон байгаа. За чансаны зооныхоо чансаны гэсэн үг. Тэгээд одоо дандаа нэг үе хаа зооныхоо хамгийн сайн багуудтай хэл тоглож байгаа гэсэн үгтэй та бүхэндээ сануулж хэлэх нь зүйтэй болов уу? 1 3 2 4 гэсэн. Ер нь бол зооны одоо эхний тоглолтуудын хойролт бол тийм байна. За Морис тассан. Морисийн халын зэжл. Амжилттай. За явахгүй санаа ашиглаж байна. 6 оноо олсон. За хамгаалалт буцаад Халын зэ шилдэлтүүд болон тоглоод нямба гүсгүүдтэй энэ оног байх багт манай Монголын багт байна. Алтсан нэмсэн тоглоомчийн ганц хусамс үг авлаа. Заслаа авсан. За иргэсэн. За ганц хусултай ганц холын зэ шилдэл. За хүүхдүүд дээр зөвхөн авлаа да. Сайн шилдэл унсан бол тоглолт бүр сонирхолтой болох байлаа. Ганц уу алтаа гарсан. Тэгээ зүг алтаа. Ер нь бол миний алтаа хийгээгүй бол тэр чигтэй алтаа чөлөөтэй хоёроо наах боломжийг олох байлаа. Гэтэ алтаа хийж дотлон шинээр ихлүүлж хамгаалалтаа шинээр хийх бас боломж юм шиг. Багтаа бол өөртөө өгсөж зам Морис бас нэг тасд Морисийн холын зэжл. Яа, за шийдэн дээрээ гасхгүйсэн. Гэтэ оноо дутуу учраас холын зэжл. Яар хийчихвэ. Тэр чи холын зэжл оновчтой. Ганцхийн дундын зэжлт оновчтой. За тэгвэл харж байгаа бол одоо чөлөө шидэлтийн бүсдний Морихи зураас агаа тэр дотор хамгаалах хэсгүү. Дөрөвдөө байгаа. За дамжуулт хийхэд ганцх үгийг зөхиж аргалаа. Александри 2 оноо байлаа. Хамгаалалтын алдаа шүү. 2 оноо авсан. Тоштой дээр тусан алдсан. Шаттай.
байдлаар ирсэн байгаа. За маш 13 цагаас Судан Батар жийл нэмсэн дараагийн тоглогч тоотно. За ганс хий 2 оноо 10-17. Стайк чинь утгатай. За стайк чинь бол өнөөдөр шил сайн байна та. Юу шилдэх сайтай тамирч юм байна. Доош том шицэн яваад өчлөв. Хоёр удаа хөссөн. Стайк чинь шилдэхснээр болоо буцаа гаргасан. Морис ялтайлаа. Хасхи ялтайсаа. Тэнгстер Леманы огийн 5 дугаар таа тоглогч Стефан Стайч шийдэлтэй гүсгэн. Остаа хорон хорон нэг шийдэ сонгосон ганц төгсөө. Тоштаа Хавтын зэж дандштай олсноор 12-13 харьцаатай Сербийн Лиман баг Монголын ховд ойг ажлаа. Гэхдээ манай хогтод боломжгүй. Заргийн уулж байгаа үзэж та охин дээр таатай байна ингээд. Хэсгийн сүүлийн за хэсгийн бүх агуудын хамгийн сүүлийн тоглолт. Нам тоглолт Австралийн 5 сүйл. Бразилийн Сан Паулог 2 багийн тоглолт. За дондын дээр нэш.
Аравчгүй болсон 5 зүйл өөрөө авсан, австралчд авсан. Яа таавал өгчлөө. Is it Douglas? Places a ball in. Does it buy him? No. That's how Paul does it. That's it. This is boss. This is William shot. Three throw. One shot. За дундын дээр асуурал шийдсэн оновчгүй болсон. Австралич тат. Douglas. Паула. Ismail. Douglas. За Сом Douglas юм. Сан Паула. Douglas шийдсэн. Joshua is inside. It's followed by William. Залтаа гарсан байна. За Сан Паулагийн багийн хувьд өнгөрсөн жил World Tour-т 3-т орчсон юм баг юм байлээ. 4-т орчсон баг юм байлээ. За, Австралчууд дундаж сэргээ шийдсэн амжилт болсон. Сан Паула самбраас. Өөглөс дахиад шийдсэн амжилт болсон. За, бомб ташлагдсан зааг таажгуур гарч байна. За 3 Алсынера шийдсэн. Өчгөө. За, Бразилийн шиг. Ашин дэстэж тавтыг болсон. За, 3 секунд хэлбэр чичгцэн байна. За шилдэг үсээ ялдаа гарлаа. Тав тэгээр барьсаж өгөлж байгаа. Жил оноочтой. За Сан Паула. 6 тэг болсон сүүлийн шилдэлтийг дахиад. Уильям Эвенгелис. Douglas Crosscross, Luis Felipe Serrano, Smadanal Neto гэж тодорхойд байна. За 5 зүйл бол Австралийн 5 зүйл бол Joshua Gallop, Tom Keating, Luke Chimcher, Cameron Springell гэж тодорхойд байгаа юм байна. His opposition, Douglas on the court, Tim Keating, Luke, yeah, Luke good. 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 Luke Philip, that's Sam Paula, we have him then, Douglas, Douglas.
William. За Луис шилдэв. Луис Филиппе Сорено гэж байгаа нь. За минут амралтыг захиалж байна ингээд. За бүр оноод одоо тийг болоод минутын амралтын дараагаар дахиад Сан Пауло Роудас This is going inside. Our bounds.